За бэлгээ зарлаа. Нийгэл менежерийн бэлэг сайн ирлээ. Манайхан ч нэг аялал амар баяа болгох хоёр бэлэг өгдөг. Өдөр өгн энэ бэлгийг нөгөө Багами арлын Улсангийн Крүү заяллаа. Аяллаа. Уу тэр үед Улсангийн дээр бас энэ бэлгийг авах байсан ихтэй. Хайрлаас болоод энэ бэлгийг явж чадаагүй ч гэсэн араас нь бэлэг минь ирсэн байна. За одоо энэ яг таарах юм л ингэж таарах юм байна. Энэ уртлаас нь юм уу тийм шээ. Яг л энэ дэс нь зөв хасан. Наа цаа цаа. Ингээд дуугарч юм тий. За юу байна харъя. Цэцэрээ. За бас ба юу байна. Кенвэстэн. Өргөт менежер гэдэг чи бас их айгүй нэр хүндтэй. Why? Манай тахилт захиалж. This is Rex speaking. Congratulations on your achievements. I'm so very proud of you. Wow, манай цагт гоё ингэ бичлээ. Тийм гоё. Конверт явуулсан биш үү? Одоо чи ярьдаг мэддэг болсон юм биш үү? Конверт явуулээ. Би цагт чинь юм гоё юм тий. За. За, ингэ амар гоё эргэл менежер 20 оны эргэл менежер гэсэн зацтай юм байна. За, зацны одоо Аа, энэ. Вау, сайн гоё цүнх ирж байна. Эргэд менежер хаар. Ингээд хард юм тий. За, одоо доторхыг нухнаа. Юу вэ? За, ийм. Энэ л авах компьютерийн цүнх юм тий. Компьютерийн цүнх тий. Маш гоё энэ чанарт материал зэрэг л угаасаа янз бүр та. Сайн гоё бат бай. Бат аха тий. Тийм багш. Ой, за ийм гоё. Фрэвер гэсэн ийм гоё. Бат ирчин. За, өөр юм ээ наа. Энэ гоё зүйл сатчих. Юм бэ бас өөрөө. Бас яг юм. За ийм гоё бэлэг ирсэн байна. За зөте компанид байдлаа. Энэ ач холбогдол гоё гоё бэлэг өгдөг. Энэ удаа их бас бүр гоё бэлэг байна. За энэ ингээд компьютерийг явах юм зүтэ. За тэгээ дараа хамт аялах болгоом тийм гоё бэлэг авах шүү. Одоо бидний компанийн бэлэг бас ирээгүй байгаа. Тэр бас гоё бэлэг ирэх байна. За баярлалаа.